خلص اتكارجات عشان ادير بس تنوكل وبس انا خلاص انا بتكسي اطلع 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 Энэ тоо бас шатрын ярилцчихсан байна. Стандарт автаад авахгүй чинь мэдээж хүмүүс алдаад байгаа. Тэгэхээр бид нар суухны цахад удаан бас тасрахын тулд маш бас эцэг эхчүүдтэй за ямар хөвгт ямар шатлаар яваад ер нь ямар болчих төлөвчтэй юм бэ? Яг нь хүмүүсийн хэмжээнд очихтэй юм бэ? За 10 барын хөвгт ямар хэмжээ тоглож байгаа юм бэ гэдэг бас тийм өсөлттэй болох ба. Манай ээж аав тэр хүмүүсийг сайн харж аваарэ.